Тэн хин юм идэхгүй байна. Айл ба. Энэ би зөв санаж байна. Нөгөө энэ Dota нэг League of Lod тоглож ирсэн стример багш байна. Мэдхгүй. Би энэ зургийг харж байгаа зургаад нэг биний мэдхгүй байна. Энэ одоо хэний бас мэдхгүй. Зэ төсөг юм уу? Хоёр шиж үсэг юм уу? Groove Gaming гэж байгаа юм ба мэдхгүй. Groove та энэ муу юм уу? Ичи биш дээ. Тэ мэдхгүйгээ ялчих заяа. Ямар ч байсан энэ чин таки персонаж нах тэ Тексор Кастромара Ичи гэсэн үг ээ. How is this Ичи? Энэ Z төсөг. What? Энэ Z төсөг биш үү? Ингээ тарангуй Z төсөг. Морта пицца чин дивэл ихтэй ямар бичлэг үзчихлээ. Нэг бичлэг л үзсэн санаж байна. Бабжи а Бабжи мобайл дээр стрим стайп хийж байгаа бичлэг байсан санаж байна. Нэн профайл зургийг би харж байгаа санагдаад мэдхгүй байна. Энэ зургийг би бас мэдхгүй байна. Энэ би бас харж байгаа санагдах юм. Каст Рейгер чинь олонгууд чинь өөснө гэхдээ би үзэж байгаагүй л дээ. Бараг үзэж байгаагүй л дээ. Фантастик протешний логот адилхан. Окей, би та нарын ямар нэгэн лигийн баг чингэсэн удам тэгээд байх юм бол тэр бэкрээс олох байх тэгээд тэ. Та нар бол юу гэдэг? Та нарын үздэг стример ер нь бол өөр штэ. Манийх нь үздэг стример шээ тэгээд ер нь мэдхгүй. Кантом шоу. Окей. Рейгрик болонгууд би 2 чанал дээр каст хийж байгаа нэгсэн. Ньогийн чанал дээр стрим хийж каст хийжсэн. Нөгөөх нь Renewable-ийн channel дээр хийж лөө эсвэл өөр газар хийж лөө. Яг Rayrig өөрийг нь бол би олж чагаагүй юм байна. Space Station мэдхгүй, Suicide Squad мэдхгүй. Энэ айл нэг юм шиг тийм үү? Ичи дээр хийжсэн. Окей. Би геймстер бүгдэн дээр л хийжсэн юм биш үү? За энэ олонгууд манай юу вэ? Манай юу гэдэгтэй тусгай салаа байх шиг байна. Кэти самай дэжлээ чи өөрийнхөө дээр дэжлж байна. Мэн мэдэхгүй шүү дээ. Кадисах айлын би удаа танихгүй байх уу? Кадисахын касинод үтсэн. Зүгээр заага заагаал авчихсан юм байлээ. Оох ингэж тоглох сте энэ ингээд байна гээд. Тэр нь надад үсэд амар гойсон. Ака гэдэг юм уу те. Кадар стрим хийжсэн тэгээд. Тэр хэдүүлээ нэг стрим руу нэг орж ирсэн. Хайлт орсон танд. Зүгээр яг стримнад үтчихээгүй. Бид нэгтээ бараг үтчихгүй. Юу нэг л ихтэй байна. Мобайл тоглоом үзэхгүй болохоор баг ээл рүү мобайлуудаа чиглэх та. Alien X. Энд чи Alien X гэж энэ хин. Закуза.
Okay, I think he's dead. Okay, Anand иш орно. Анар ахыг. Гэтэ би тогтмол руу хийх юм яг үндэ байхгүй байна. Би яг тогтмол Монгол стрим огт үзтгүй шүү дээ. Аяа л орч харддаг. А би их орч харддаг нь бол барыг Анар ах. Аль багш найзууд нь энэ үү? Кадис Реновалтын коучлохоор заагаад тахнарахгүй. Ер нь ингээд Кадис ахын тэр кастиг үзэнгүй яг ингээд Дотаг бол яг шатар шиг тоглож байлаа. Энэ ингээд хэвээр тэр тийшээ өдөх хэвээр тэр тэнгуүс нь айл нь ингээд хэвээр тэргээд тэрний үсгэл гойс. Кофин вэш чакт дэ геймер. Дэйм. Окей, Кадис ахыг тэгвэл хаяа үсгэр оруулна. Энэ тэ ИЖ гэсэн үг гэсэн тий. ИЖ баг үзэхгүй. За анзаг байна. Анзаг стрим видео. За анзаг стрим видео мэдхгүй байна. Аа бё. Дэд стример. Баг үзэхгүй л юм байна л да. Ашли би Ашлиг үзэж байгаагүй. Беса мань үздэггүй циркул баг хайр орж магадгүй байна. Кофин Space Station драйвэд чинь Space Station гэж би мэдэхгүй шүү дээ. Кофин чинь number one game шүү дээ boys. Cost. Ер нь бол хамгийн их үздэг стримерүүд үзэж тарддаг. Стримерүүд бол Анар ах Cost хоёр бол орох бах. Төвшөө ахыг бол ураг үздэггүй. Тэ энэ хамгийн дэшил орох юм да. Бараг үздэггүй юм дээр. Давк ах. Эцо. Кремикс. Тэг гэрэмэгс яг өө стрим хийж таарах юм бол орч харгал юм байна. Гэтэ стрим хийтүү. Инам. Инами би клипийг л үзчихсэн гэтэ ер нь мэдхгүй. Айсэн л бол ер нь бол хийж байвал ороо харчдаг. Хана. Is she alive? Энэ инаар яг тэ. Асла стрим хийж бол хаяа үзэх байна. Үзэх юм байна. Инари. Дэд. Эцэг дэжлж байгаа. Эцэг одоо стрим хийхгүй шүү дээ. Өмнө нь бол үнэхээр домог байсан. Тэг би мэн оо тэг яг л үсэл дүүнэ. Стэс өөр хөө үздэг үздэг үздэггүйг хийж байгаа болохоос та нарын тийм. Энд чинь ингээд би энэ хүмүүс ингээд за зэрэг стрим хийж лаа гэвэл аль нь л орч харах вэ гэдэг яриад байгаа. Аль нь л орох вэ? Тэгэхээр би ингээд танаас зориулж юм байгуулж байна. Өөрийнхөө үзэл бодлыг ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь аль юу гэдэг энэ стримрууд тэгэхгүй энэ хоёроос бусдын бол би бол барыг үзэхгүй л ах их их тохиолдолд бол клипүүд ч юм уу нэг видеонууд нь байр үзэж магад. Твичлэн гадаад үзвэл би бол твич ороод гадаад стрим үзэн. Хана доошлом шүү. Хана дэд стример байна. Хана одоо стрим хийж байгааг би яг мэдэхгүй байна. Би Facebook бараг ороогүй аим болчих чинь. Дэд. Газуга дэд. Анайфи стрим хийж бол би бол орч хардаг. Lucky L. Lexor. Оо, Lexor иш орчих юм байна. Энэ гурав зэрэг хийж байвал за би Lexor та төрүүлж ороод дараа нь анарах руу ороод дараа нь cost зурхаа.
Давуу кино солих байр. Кей яг стрим хийж байгаа мэтэж орч харна. Кастер мара. Эл. Мэтэж мьор бол орно. Зааж дараа засвар орно. Мафрах. Дэд. Бомберих. Дэд. Такляах ло бараг үцэхгүй дээ. Такляахыг хаяа хаяа л орч харна. За ньо. Ньо. За байж энэ гур. За дараа нь ийшээ ямарч хийчих. За дараа засвар орно. Охима бараг үцэхгүй дээ. Би ч офаг. За энэ офаг дэжлэх үү, эйр орох үгүй мэдэхгүй байна. Оул эс ялаа юу? Мил тогоч юм блэ. Би логоо мэдээд ах юм. Зимбол л үү? Падр л үү? Патрен те? Yeah. Patr is dead, man. Professor дэж арах бах. Яна... Яна гэж үзэж байгааг уу? Яногийн Facebook page руу оронгууд шалт танихгүй өөр хүмүүс стрим хийлсэн байдаг. Rock-ийн бичлэгийг бол би бол хаяа үзэх бах. Завтаац. Тоглоом нь ойлгохгүй болохоор бараг үзэхгүй бах. Гэхдээ би тэр л оруулах юм байна. Канонжер ахыг бол бараг үзэхгүй. Тэгээ ер нь өдөр болгон өдөртлөг тоглоом мэтэрэг стрим хийгээд байгаа юм би бол орж бол харахыг удаадаг. Оул YouTube стример болсон. Тэгээ би YouTube-ыг мэдчихэж байгаа. Гэхдээ бараг хараагүй. Ямарчсан но customer rock kiosk дээр тоглоддаг. Тэгээд өөрчн Dota тоглоддаг байсан. Одоо тоглоод үгүй мэдэхгүй байна. DJ Тэмүүчэн. Митэн. Эрдөөч коммент. Ара E3 L руу их юм аа. Мэдээж Tokyo Тэ хаяа стрим хийжэл орж харах юм байна. Эрдөө бол thank you. Хоёр жил мембер байгаад баярлаа. Оо диска стрим ер нь баян гэдэг штэ. Тийм үү. Бистэ надад гарч ирдүү штэ. Тийм. Монголчин камер төшөг. Ер нь энэ жин чанал дээр биш тийм орж байгаа мó. Улаад илгээц. Ай стрим хийж байгаа харагдсан. Гэхдээ барин стрим хийж байгаа мó одоо. Төвшин төгс доно. Төвшин төгс сахыг дэр FIFA тоглож байгаа нарсан. Тэр болгоо санагдсан. Тэр тийм каст FIFA тоглож тэр нь аймаг санагдсан. Бүрч салсан юм watch me. Түнгэн сайд нэмээ өтерс. Зэрэг сууж байгаа л сайн нэмээ өрөнд орсон штэ. Зака, зака стед ту. Тимбод стед ту. Хасах. Бараг үзэхгүй гэдэг үгээр орох юм байна. Юрачка болон гот ойр та волом тоглоод байгаа болохоор орж байгаа. За, за одоо энэ чинь сасрал орлоо. Тогтмол үзэх стример. Стрим хийж би бол өөрөө завтай байх юм бол энэ гурыг бол үзэн. Э. Өөр стрим хийгээгүй YouTube араад үзэх юм айхж байгаа тохиолдолд Тексорд бол хамгийн түрүүнд орох бах. Анрахнё. За энэ гурыг бол үзэн.
Яата стрим хийгээд байд штэ тий юу. Regular Discord castress чи окей. За хаяа үүсэл гэвэл. За cost stream хийж байвал хаяа үүснэ. Энэ хоёр дэшлэнэ. Айхси араас нь орж ирнэ. Oh fuck, хийш орох юм байна. Яамаар стрим хийж байл орно. Я энэ хооронд энэ эдгэр дундаа ингэж ягсаа гэхээр амжилттай юм байна. Гэхдээ яг бүгд зэрэг стрим хийж бол би алиндөө төрүүлж орох байгуул Мёро амын төрөнд орох байх. Токиро дараа нь орох байх. Кастро, Юрачка, Айксни Юрачка гэн дээр хилдэ. Тэгээ Сиркул дээр нь, Хасла дээр нь, Найк баг илүү дээр нь. Кэ ях. Тэгээр Professor Хиер. За би бол ингэж үлдэх юм байна. Бид нь баг үзэхгүй. Цика ах үзэхгүй. Хас ах үзэхгүй. Касар таш ах үзэхгүй. Айл нэгс үзэхгүй. Анд мен үзэхгүй. Ичиг үзэхгүй. Энтрэс хамгийн үзэх магадлалтай нь бэ. Такри ах хоёр орж харах бах. Дэд стример. Гэм стрим их байгаа. Эцэг өмнөхөөс байхаас да мэдгүй Facebook одоо энэ чинь болгоо баахан Facebook стример л байх шиг байна л да. Би Facebook дээр мэддэг байсан ер нь мэдгүй. Давка би Facebook орол давках байгалах. Хасмон үгүй хасмон нэ. Хасах байгалах бас юм байгалах. Оо анаа бол байгалах. Энэ хүн өгсөн, энэ хүн өгсөн, энэ хүн бас байгалах. Энэ хүн өгсөн, энэ үнийг хараагүй. Патри манай стрим дээр коммент хийж байгаа. Патри бичлэг хийж байгаа мэдгүй байна. Стрим хийж байгаа мэдгүй. Ер нь ийм л юм байна л да. Яа. Ийм л юм байна.